2000 гарын дөрөвний 10 дугаар сарын 10 6-наас 18 өдрүүд Италийн Милан хотноо болсон Ази Европын дээд хэмжээний үйлчлэлтийн үеэр Монгол улсын хувьд хожимд дүүхэн бичигдэх онцгой үйл явдал болсон билээ. Милан цугсан Ази Европын 53 орны төлөөлөл тэр дундаа 43 орны ерөнхийлөгч ерөнхий сайдуд АСЭМ-ийн дараагийн зохион байгуулагч болохыг хүссэн Монгол улсын хүсэлтийг санал нэгтээгээр дэмжсэн. I'm really happy that all leaders accepted and supported our proposal to host next ASEAN summit in my country, in Mongolia, in our capital city, Ulaanbaatar, in 2016. All those people who are sitting here, you are all invited to Mongolia. See you in Mongolia. Thank you very much. Италийн Милан хотноо дөнгөж сая хуралдаж дууссан Ази Европын дээд хэмжээний уулзалтаар 2016 онд АСЭМ-ийг даргалж уулзалтыг зохион байгуулах орноор Монгол улсыг санал нэгтээгээр сонглоо. Дэлхийн 50 орны ерөнхий сайдаас дээш төр засгийн иргэмүүд манай улсад айлчлан ирнэ. You all have an invitation. All people of Mongolia and our government and myself as president and thank you very much. See you in Mongolia. Дэлхийн улс орнууд Монгол улсад өндөр ихтгэл хүлээлгэсэн энэ мэдээ бид чадахгүй гэсэн эргэлзээг дагуулж байсан нууц бишээ. Монгол улсын ерөнхийлөгчдөө эрхээ авчиад шууд нааш одоо их хурлын дараа ерөнхий сайдтай яриад хэвлэлийн хурал хийжсэн гэж санаж байна. За тухайн үед бидний гүрүүпт явж ирсэн манай сэтгүүлчдийн бүрэлдэхүүн дотор хүртэл одоо эргэлзээ таньж ирсэн юм. Одоо нэг үг хэрэг байгаа. За та нар манай одоо юу хийчих вэ? Улсын ерөнхийлөгч юу авах вэ? Ямар юм амлчиж байгаа юм бэ? Чи одоо ерөөсөө жил хагасын дараа тийм ээ 2 жил хүрэхгүй дараа энэ асуудал чинь босох нь вэ шүү дээ. Тэгээд ийм юм том хэмжээний асуудлыг монголчууд бид чадах уу гэв. Ер нь Монголд олон улсын засгийн газар хооронд ийм том форум ялангуяа дэлхийн 50 гаруй улсын төр засгийн удирдагчид гадаа төргийн сайд нар ийм төр засгийн дээд түвшний уулзалтыг зохион байгуулна гэдэг ийм төсөөлөл ерөөсөө байгаагүй бэлтгэлж байгаагүй. Энийг бол ерэн үлгэр болох байх гэдэг юм итгэхгүйгээр ингээд унтрах байх гэсэн ийм хандлага бол байх нь байсан. Харин монголчууд энд хүрч чадсанараа бол улс төрийн маш зорим алхмыг хийсэн. Түүхэнд тэмдэглэгдэх, Монголын дипломатын түүхэнд, Монгол улсын түүхэнд тэмдэглэгдэх, өн мөнгөтэй тэмдэглэгдэх тийм төвхөн үйл явдлыг бүтээсэн гэж үзэж байгаа юм. АСЭМ бол дэлхийн хуамын улс төр аюулгүй байдал, санхүү эдийн засаг, дээвэр, дэд бүтц, соёлын харилцааг байнгын дасгалтгүй хөгжүүлэх асуудлыг харилцан уялдаатай болохын тулд 1996 онд байгуулагдсан албан бус олон улсын байгууллага. Өнөөдөр АСЭМ Ази Европын 51 орн багтаж дэлхийн хүн амын 63% нь амьдарч, нийт худалдааны 60% нь энэ газар нутагт эргэлдэж байна. 20 жил дасгалтгүй үйл ажиллагаагаа явуулж байгаа энэ байгууллага цаашдаа ч тогтвортой байж, хүрээгийн улам тэлнэ гэдэг найдлага төрүүлж буй. Энд ямар нэгэн шийдвэр гаргадаггүй, гэрээ хэлцэл хийдэггүй, зөвхөн уулзаж, харилцан ойлголцож, улам дотносон. Зохион байгуулагч улсад ч бүс нутгийн хэмжээнд байр сууриа бэхжүүлэх том боломж учраас АСЭМ-ийг зохион байгуулах эрхийг авах нь амаргүй. Бас нэр төргийн хэрэг болдгийг улс төрийн томчид хэлдэг. Нэг үгээр бол шийдвэр гаргачид, судлаачид, бизнес ихэн, олон нийтийн байгууллагын төлөөлөл өөрсдийн байр сууриа илэрхийлж, санал болон солилцох чөлөөт энэ дэр төдийгүй хамтран ажиллах гүр болдог гэж хэлж болно. За хэдийгээр байнгын ажиллагаатай нарийн бичгийн загварын газар байгуулга гэж байхгүй ч гэсэн АСЭМ бол өөрөө ерөөсөөр яриа хэлцээний маш үр дүнтэй, үр ашигтай ийм олон улсын форум гэж үзэх хэрэгтэй. Тэгэхээр бол нэгдсэн үндэсний байгуулга гэдэг нь дэлхийн 200 орчим улсыг игнэнд нэгтгэсэн дэлхийн хамтын нийгэмлэг байна. А түүний цаана АСЭМ буюу Ази Европын уулзалт гэж дэлхийн хамгийн том хуурай газраар нэгдэж байгаа хоёр том төвийн улс үндэстнийг нэгтгэсэн тэдний хооронд яриа хэлцээ өрнүүлдэг, уулзуулдаг, очруулдаг ийм олон улсын маш хүчтэй механизм, засгийн газрын хоорондын механизм гараад ирсэн л дээ. Тийм учраас ирээдүйн хувьд бол эргэлзээ байхгүй. Энэ бол цаашдаа үүргээ улам сайн гүйцэтгэх байх гэж үздэг. Улаанбаатар хотноо Ази Европын дээд хэмжээний 11-р удаагийн уулзалт зохиогдохоор боллоо гэсэн энэхүү мэдээ дэлхийн нийтээр төгсний дараа Монголын төр засгийн шийдвэр гаргагчид, албаны хүмүүс, гадаад харилцааны мэрэгчтнүүд төдийгүй, хувийн хэвшлийнхэн, хэвлэл мэдээллийнхэн, ард иргэд, залуучууд хамтран энэхүү үйл явдалд бэлтгэж эхэллээ. Юуны өмнө Монгол улсын ерөнхийлөгч Элбэг Дорж зарлаг гаргаж, ажлын хэсгийг байгууллаа.
ерөнхий сайд асан сайхан билгээр ахлуулсан ажлын хэсэг, зочид төлөөлөгчдийг байрлуулах хотхныг барьж байгуулах, зочид буудлуудыг бэлтгэх, нэг бүтэц замыг сайжруулах, онгоцны буудлын бэлэн байдлыг хангах, хотын тогтцолд орчуулагч, сайн дурахныг бэлдэх, тавьж байхгүй, үйлчлэгээний ажилтнуудыг сургах гээд нүсрэх ажлыг жил хагасын хугацаанд хийж дуусгах ёстой болсон юм. Монгол улс социалист нийгмээс тайван замаар ардчлал чөлөөт зах зээлийн системд шилжиж чадсан хүний эрхийг дээдлдэг ардчлалыг амжилттай хэрэгжүүлж байгаа гэсэн нэр хүнд бидэнд байсан. Бүс нутагтаан сүүлийн 20 гаруй жил улс төр эдийн засаг нийгмийн хамгийн чөлөөт тогтолцоог бүрдүүлж чадаж байгаа гэсэн олон улсын дүгнэлт этгэл найдвар бидэнд байсан. Үүнээс гадна олон улсын ардчлалын хамтын нийгэмлэгийг даргалсан ардчлалын шинээр болон сэргээн зогтоосон орнуудын баг хурлыг зохион байгуулсан туршлага бидэнд байсан. Энэ үйл явдлыг энэ арга хэмжээг эх орондоо хүлээж авахын тулд зохион байгуулалт, агуулах, үйл ажиллагаа, хэлбэр, хаана, яаж, хэрхэн гэж бүх зүйл дээр бол бараг ингээд өдрийн бодол шөнийн зүйд болж ажилласан. Бидний хамгийн түрүүнд тавьсан зорилго бол ерөнхийдөө АСМ гэж үе юм бай. Монгол улс маань үүнийг авах юм бол ямар ач холбогдолтой юм бай. За хүн яаж хүлээж авч юм тийм ээ. За аль зүгээс нь ойлголвол манай олон нийт дэмжих бол энэ чиглэлээр бас нэг тодорхой хэмжээний тооцоо судалгаа хийгээд тэгээд төлгөө гаргаж ажилласан. За эхэндээ бол нэлээд хурц хүмжтэй тулсан. Дараа нь баг багаар бас ойлгож игэлсэн. За тэгээд салбар хуралдаанууд бол болоод игэлсэн. Эхнийх нь салбар хуралдаан болоод ерөнхийдөө бас яагаад болохгүй ч юм гэсэн хандлага бол гарсан л даа. За тэгээд олон нийтийн дэмжлэг, за бидний ажлын төлөвлөгөө бүхэн уялдаа хоёр талаасаа уулзаал хамгийн сүүлийн дээд хэмжээний уулзалтын дараа олон нийтийн сэтгэл санаа бол эрг болсон. Тэгээд ямар ч байсан хамгийн түрүүнд бол хэвлэл мэдээллийн дэмжсэн. Одоо хамтдаа АСМ хамтдаа гээл Монголын дараагаар нь ингээд зочид буудлууд ингээд хамтдаа гээл тэгээд ер нь олон нийтийн байгууллага өвт хүртэл ингээд дэмжээл төр засаг нь хамтарч ажиллаад үнэхээр ин амжилттай зохион байгуулсан. Тэгэхээр Монгол улсад бол яг ингээд улсад бол төрийн өмчийн ганц зочид буудлууд бол байдаг. Гэтэл бол тэр 4-5 мянган одоо зочин хүлээж авах гэж байгаа шүү дээ. Эхлээ чи эн чинь яаж хүлээж авах вэ гэдэг асуудал. Зарим хүмүүс яасан юм гэхэл ингээд буудал байрий, конвеншн центр байрий гэж санал гаргаж ирсэн л дээ. Гэтэл бид нар бодож бодож байгаа юу шийдсэн бэ гэхэлэр өнгөрсөн 25 жилд бол ингээд зах зээлийн эдийн засаг шилжээд хувийн сектор хөгжөөд хувийн хөвшил маань хөл дээрээ босоод ер нь 4-5 мянган зочдыг хүлээж авах юм чадвартай зочид буудлууд баригдсан байна гэдгийг судалж үзээд тэгээ бид нар 44 буудлалтаа яриа сүлд нь 34 буудлал маань ингээд АСМ-ийн түнш болоод тэр ирсэн зочдыг хүлээж аваад байрлуулад тэгээд ингээд явж байгаа шүү дээ. Гэтэл манай хувийн хөвшлийн одоо зочид буудлууд тий хувийн хөвшлийнхэн улсынхаа нэр төрийг бол үнэхээр авч гарч чадсан байхгүй юу? Бид бэлэн Монголд тав таймрал. Улсын минь голд зүрх Улаанбаатар их хөлийн газарт их хурал дай зарлав. Монгол улсад тав таймрлогдсон. Аз Европын дээд түвшний уулзалтын хүрээнд 8 дагалт хуралдаан болж, хурал тус бүр өндөр хэмжээнд амжилттай зохион байгуулж, үр дүнтэй хэлэлцүүлгүүд өрнөллөө гэсэн дүгнэлт олон улсын хэвлэлийн томчид өгч байлаа. Парламентийн түншлийн 9-р уулзалт 32.170 гаруй төлөөлөгчд оролцож үр ашигтай харилцаа хамтын ажиллагааг хөгжүүлэх чиглэлээр харилцсан тунхаглал батллаа. Сангийн сайдын 12-р уулзалт 42 орн 13 олон улсын банк санхүүгийн байгууллагын тэргүүн эдийн засаг мөнгөний асуудал эрхэлсэн комиссарууд оролцож бүс нутгийн санхүү эдийн засгийн өнөөгийн байдал дүгнэлт хийж хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх замаар үр ашигтай түншлэх талаар зөвлөлдлөө. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлд хөөлцөлт. Гишүүн 17 орн, олон улсын 11 байгууллагын төлөөлөл, органик хүнсний үйлдвэрлэлийн чиг хандлага, хүүхдийн хоол тэжээл, хүнсний аюулгүй байдал зэрэг асуудлаар хэрэгжилсэн зөвлөмж гаргаж, дээд хэмжээний уулзалтанд хүргүүллээ. Редакторуудын дугуй ширээний 8-р уулзалт.
Аз Европын нэр нөлөө бүхий хор гарын хэвлэл мэдээллийн хэрэгслийг төлөөлөн оролцож, захим уялдаа холбоос сэдвийн хүрээнд хамтын ажиллагааны хэрэгцээ боловсруулаа. Залуучуудын чуулга уулзалт. Ирээдүйн лидерүүд болох 100 гаруй залуучууд дэлхийн нийтийн өмнө тулгумдж байгаа асуудлыг шийдвэрлэхэд өөрсдийн дуу хоолойгоо хүргэлээ. Аз Европ түмний чуулга. Иргэний нийгмийн байгууллагын 550 гаруй төлөөлөлд оролцож, аюулгүй байдал, нийгмийн шударга ёс, байгалийн нөөцийн шударга хуваарлалт, оролцооны эрх, гендерийн асуудал, хөрөнгө оруулалт ба шударга худалдаа сэдвүүдээр ярилцаж, гарсан дүгнэлтийг дээд хэмжээний уулзалтанд өргөн барьлаа. 15 дугаар бизнесийн чуулга уулзалт. 700 гаруй бизнес эрхлэгчд оролцож, Аз Европын уялдаа, жижиг дунд бизнес хөгжүүлэх, олон улсын нэмэ үртгийн сүлжээнд нэгдэх, ногоон хөгжил ба хөрөнгө оруулалт зэрэг сэдвээр ярилцаж санал бодлоо солилцлоо. Ингээд уг үйл явдлын оргил хэсэг буюу дээд хэмжээний уулзалтанд оролцохоор Аз Европын хамгийн нөлөө бүхий 51 орн, 2 олон улсын байгууллагын өндөр хэмжээний зочид Улаанбаатарт цуглалаа. Эрхэм хүндэт төр засгийн тэргүүн нараа, хүндэт төлөөлөгчдөө, хатагтай ноёдоо, Монголын сайхан орон та бүхнийг тавтам орлын саатахыг хүсье. Асемийн гишүүн орнуудын төр засгийн тэргүүн, түнш байгууллагын удирдлага, өндөр түвшний төлөөлөгчд, тус бүрийн зорьсон хэрэг сэтгэлэн бүтгийн өлзийтэй ёроол өргөё. Та бүхнийг манай улсын нийслэл Улаанбаатар хотод хүрэлцэн ирсэнд Монголын ард түмэн төр засаг нэн талархан хүлээн авч байна. Аз Европ ТВ-ийн дээд хэмжээний энэхүү 11-р удаагийн уулзалтын агуулагч бидний хамтын байгууллага АСЭМ-ийн өнгөрсөн 20 жилээ дүгнэх ирээдүйн 20 жилээ төсөөлөхөд чиглэж байна. Монголчууд бид АСЭМ-ийн энэхүү дээд түвшний уулзалтыг Монгол газар шорон дээрээ бүтэн зуун тохиох чухал үйл явдал гэж үзэж байгаа. Бас та бүхнийг хүсэн хүлээж хичээнгүйлэн бэлцэн. Монгол бол хүнэн зочломтгоо, байгалийн тансаг, үндэснийхээ төвх ололтоор бахархдаг, өрнөн хүсэл тэмүүлэлтэй, нээлттэй, найрсаг улс. Эрхэмдээ зочдгийч та бүхнийг Монгол улсад тавтаа морилын саатахыг дахин үрийа. АСЭМ-ийн 20 жилийн босгон дээр уулзаж буй лидерүүд энэ удаа уялдаа холбоогоор өртөөлөн ирээдүйн түншлэлийн төлөө сэдвийн дор ярилцаж АСЭМ-ийн 3 багныг сайжруулах талаар зөвлөлдлөө. Үснэтгэн хамтын ажиллагаа болон терроризмын эсрэг үйл ажиллагаа, дөрвөгсдийн асуудал, цаг уурын өөрчлөлт, тогтвортой хөгжил, хүний эрх, хуулийн засаглал, эрчим хүч, хоолт жийл, цэвэр ус, хөдөлмөр эрхлэлт, эмэгтэйчүүдийн асуудал зэрэг халуун сэдвүүдээр ярилцсан. Эндээс Улаанбаатарын тун хоглол даргын мэдэгдэл хэмээх 2 баримт бичиг гарсан нь дүүхэнд үлдэх боллоо.
Улаанбаатар хотод болсон Ази Европын дээд хэмжээний уулзалт найрсаг дулаан уур амьсгал дунд өндөр зохион байгуулалттай онцгой ач холбогдолтой болж өндөрлөлөө хэмээн дэлхийн хэвлэл мэдээллийн хэрэгслүүд онцолж байна. Ялангуяа Монгол улс дипломат зуучин үүргээн энэ өдрүүдэд маш сайн хийлээ гэсэн дүгнэлт гарсан юм. So I'm congratulating. Улаанбаатар хотод болсон энэ удаагийн дээд хэмжээний уулзалт Ази Европ хоёр төв маш ойрхон хэвээрээ байгаа гэдгийг дахин нотлон харуулсан үйл явдал боллоо. Үүнд Монголын идэвх санаачлаг үүрэг оролцоо маш чухал юм. Миний оролцсон АСЕМ-ийн уулзалтуудаас энэ удаагийн уулзалт хамгийн онцлогтой, давтагдагшгүй байлаа. Монгол улс Ази Европын дээд хэмжээний уулзалтын 20 жилийн ойг түүхэн тэмдэглэхээр онцгой зохион байгуулсанд баяр хүргэе. Энэ бол 100 жилийн дараа л ирж болох гайхалтай уулзалт үйл явдал. Монголчуудын зочломтой занд талархаж байна. Ази Европын энэхүү чухал уулзалт 11-р удаагаан үргэлжилж байгаа нь АСЕМ бол цаашид улам хүрээгэн тэлэх тогтвортой институт гэдгийг харуулж байна. Зөвхөн гадаад яам мэдэгдсэнээр 100 гаруй хоёр талын уулзалт болж улс орны төр засгийн тэргүүнүүд харилцаа хамтын ажиллагааны талаар санал бодлоо солилцсон. Энэ хурлуудад гаднаас 5580 хүн иржээ гэсэн тооцоо байна. Бид нар зөвхөн дээд хэмжээний уулзалт руу ярихад 2300 орчим хүн Улаанбаатарт яг одоо энэ сүүлийн 2-3 өдрийн туршид бол байсан байна. За бид нар бол энэ тоогоо гаргана. Монголд юу үлдээвэ гэдэг. Энэ одоо 5500, 5600 хүн бол бүгдөө Монголд ирж одоо зарим нь 7 хоног, зарим нь одоо 3-4 хоног бүгдөө энэ зочдлуудад орлого оруулсан. За энэ хоол идсэн, гадуур одоо сүвнэр холдож авсан, миатаар ниссэн гэдэг бүгдөө Монголын эдийн засгт орж байгаа одоо орлого байгаа юм. За энийг бид нэр эхнээс нь бол бүртгэж эхэлсэн. Энэ бүртгэлийг бол хийгээд одоо л гарганаа. Энэ төр ямар ч байсан монголчуудын усын эдийн засгт бол бид нэг 8-10 сая доллар бол үлдэх нэ гэсэн энэ тооцоо гаргаж ирсэн. Тэр энэнийг бол наривчлаад гаргаад ингээд мэддэх ёстой байх. Дээрээс нь бол хэвлэл мэдээллийн та бүхэнд бол одоо тусгай эдэн баярлаа гэж хэлмээр байна. Үнэхээр энэ одоо нэг шигт харж дэмжиж ингээд ажилласан. За энэ хэвлэл мэдээллийнхэн зориулсан энэ хэвлэлийн төвийг та бүхэн харсан баг. Одоо бид нар энэнийг хүлээж одоо 6 сарын 10-ны өдөр бол зүгээр нэг цементэн хана хүлээж авсан юм шүү дээ. Тэгэхээр энэ нь бол сарын дотор бол одоо олон улсын хэмжээний том одоо хэвлэлийн төв болгосон. Энэ дээр бол бүхэл байгууллагууд оролцсон. Дээрээс нь бол сэтгүүлч та бүхэн энэ хурлыг зохион байгуулах явцад бол одоо хэдийгээр сонголтой одоо бас өөр сэдв байсан ч гэсэн энэ бол маш сайн дэмжиж ажилласан. Тэгэхээр хэвлэлийнхэн бол тусгайлан одоо би баярлаа гэж хэлмээр байна. За энэ дээр мөн онцгойлон хэлэх зүйл юм бол одоо гадны сэтгүүлчд ажилласан байдал байна. 670 сэтгүүлч бол одоо аль бисаар бүртгүүлж энэ АСЕМ-ийн үйл ажиллагааг одоо сурвалж ирсэн. Тэгэхээр үнэхээр энэ сүүлийн 2 өдөр бол энэ Монголын тухай за өнөөдрөөс ч гэсэн үргэлжлээд явах байх. Ялангуяа наадам зохион байгуулсан тийм экзотик зургууд бол их хэмжээгээр гарах байх. Одоо Монголыг сурчлахад бид нар өрөөд ирдгүү гэдэг чинь сэтгүүлчдик бол ингээд өөрснөө хүрээд ирсэн. Энийг бол маш сайн ашиглахыг зорьсон. Та бүхэн бидний биеийн гадаад хэргийн яам дээр одоо ажиллаа аваад шинэ газар байгуулсан гадаа сурчлага гэдэг юм дээр ихээхэн анхаарсан гадаа сурчлага мэдээллийн газар гэдэг юм дээр тэр зөвлөлийн хүчний бодлого энэ дээр бол бид нэр одоо хөтөлбөрөө батлуулж амжсан байгаа. За энэний бол бас зохион байгуулалтанд орсон учраас энэнийг бол маш сайн хийсэн гэж харж байгаа. Одоо энэ хөрийн интернет сошиал ертөнцөөр харахад бол сүүлийн өдрүүдэд бол Монгол гэдэг үнэхээр ийм байдаг юм байна гэд одоо байгаль дэлхий бол харж үзсэн байгаа. Сайхан одоо бороотой ийм зун болсон. За тэгээд нэг юм байдаг юм байна. Одоо манайхтай л адилхан ер нь бол төрийн тэргүүнээ бол одоо бүгдээрээ л харж идэг. Тэгэхээр одоо энд олон төрийн тэргүүн тэр олон ерөнхий сайд нар бол одоо дагаж явж байгаа тэр хэвлэлийн албууд нь тэр дорнол мөдэйг нь гаргаад одоо наадам үзэж Монголд байна гэхээр тэр орны ард хүм бол олон нийт нь бол тэр чигтээ тэр ерөнхий сайд нь хаана явж гинэ ерөнхийлөгч нь хаана явж гинэ гэдгийг маш сайн хард юм байна. Энэ бол одоо Монголын нөгөө гадаа сурчлах маш том юмыг бол өнгөрсөн 2 өдрийн дотор бид нэр хийж авлаа. Бид нар бол интернетийн тэр комент бүх юмас харж яхад бол одоо үнэхэрийн маш сайн юм одоо гарч байгаа. Тэгэхээр энэний нөгөө Монголынхон таниулах
хүн датах, жуучин датах энэ ажлаа бол одоо хийж чадлаа гэж одоо бардам хэлэх юм байна. Тэгэхээр би тэр арга хэмжээнүүдийг бол өөрийн уламжлал орчин үеийг хослуулсан ийм энгийн их даруухан. Яг үүндээ АСЭМ гэдэг, АСЭМ-ийн уулзалт гэдэг бол илүү их тийм зүгээр сайн дурын уулзалт байхгүй, илүү их тийм парти маягтай, тийм ээ, ийм уулзалт байх ёстой гэж бодсон. Их ажлын ард гарахад ерөнхий сайдаар ахлуулсан үндэсний хор, 6 дэд хороноос гадна төрийн болон төрийн бус байгууллагууд, хувийн хэвшил, ханд бүлэгчд, сайн дурынхан гээд дунд 12,000 гаруй хүн оролцож, дэлхийн томоохон хэвлэл мэдээллийн төлөөлөл 600 гаруй сэтгүүлчд ажилласан юм. Монголчууд зочдтон, Монголын түүх соёл, өв боломжлол, зан заншлаасаа баг чадхаа таниулах гэж чармайн хичээлээ. 800-ийн өмнө Монголын эртний нийслэл хар хором Аз Европ төвүүдийн элчингүүд уулзаж байсан түүхийг бид дахин давтлаа. Энэ Монгол улс оршин тогтноод Монголын төр төлс байгуулагдаад энэ 810 жилийнхэн түүхийг үзэж байгаа бах. За ингээд 810 жилийн түүхч гэдэг юм уу, өнгөрсөн социализмын 70 жил ч гэдэг юм уу, ард жилийн 25 жил ч гэдэг юм уу, угаасаа тохиож байгаагүй ийм том үйл явдал да энд. Ухаанда АСЭМ-д ирсэн дээд түвшний төлөөлөгчдийг жагсаагаад үзэхэд л эн чинь бол ерөөсөө жагсаалт нагуу гараад ирж байгаа шүү дээ. Монгол улс гэж ер нь хаана вэ, хаан байна вэ, тэг хин бэ, бид нэр өөрсдөө хин бэ, бидний түүхээсээ одоо бахархтаа түүхээс гадна бидний ирээдүй юу юм бэ, бид хаашаа явж байгаа мэ гэдэг мөн чанартай, амин чанар, омогшил, бас мөрөөдлийг тодорхой хэмжээнд нэгтгэж чадсан тийм арга хэмжээ болсон гэж бид дүгнэж байгаа. Бид нар чинь ингээл нэг одоо Монгол улсаараа нэг дээшээ өндөр уулуурвал ингээд дээшээ өксөж яваа байхгүй юу? А бид нар бол нэг том одоо өсрөлт гэдэг нэг том шат агцсан. Одоо Монгол улсын одоо чадамж, нэр хүнд, потенциал, нөөц, чинэ ингээд нэг өндөр дээш өндөр гарах тусмаа юм хол харагддаг биз дээ. Хол харагдана гэдэг чинь ингээд алсын бараа ирээдүгөө хол харах олон нөхцөлтэй, олон түнштэй, бас ирээдүйтэй сонголттой. Тэгээ энэ чинээгээр бол нэг Монгол улсын одоо аюулгүй байдал, тусгаар тогтнол, ирээдүйн баталгаа хүртэл бол ингэж бэхжиж байгаа байхгүй юу? АСЭМ-ийн биетэ үлдсэн юм юу байна? За бие тус бидэнд үлдсэн юм юу байна гэж ингэж хармаар юм шиг байна. За биетэ үлдсэн юм бол тодорхой бах тийм ээ. Хэрвээ АСЭМ-ийг дайлимдуулаагүй бол АСЭМ-ийн арга хэмжээ болно гэж зүтгээгүй бол замаа яаж засах байсан юм? Ийм хурдан хугацаанд зарим нэг үйлчлэгээний хэд байгууллагуудыг яаж бүтээх байсан юм? За зарим нэг бүтээн байгуулалт өнөөдөр одоо зөвхөн жирийн үйлчлэгээнд орцсон ийм бүтээн байгуулалтуудаа ийм богино хугацаанд хийж чадах байсан уу юу? Богино хугацаанд анхаарал төвлөрсөн бүтээн байгуулалтууд бол ашиглахлаа өгсөн гэж ойлгож байна. Бие тус өвн олон улсын төвшөндөх одоо тавцандах Монгол улсын нэр хүндийг бол орчин үеийн Монгол гэдгээр гаргаж ирсэн юм аа. Би бол энийг одоо юутэй зүйлшгүй үлдсэн одоо улс мөр гэж хэлэх гэдэг. Европ Азийн төр засгийн удирдахч нарыг нэг Монгол дээрээ цуглуулж суулсан энэ үйл явдлын зохиогчийн эрх нь бол яг үүндээ монголчуудад ноогдох учиртай гэж бид боддог. Тэр бол яа харахгүй л ялгуулсан ийм ялт байсан. Иймхүү Монгол улс, монголчууд бид түүхэндээ бас нэгэн онцгой хуудас нэмж Ази Европыг холбосон хамгийн найдвартай бат бөх гүүр байж чадна гэдгээ дэлхий дахин нотоллоо. Олон улсын давтсан дипломат харилцаанд Монгол улсын оролцоо улам бүр нэмэгдсээр байна. Биднээс дэлхий хамаарч байна.